幸せでおう。Să este doua cuvinte pe zâșe și în pot. Să a dat că în butte a fost pani tergo, tupten să va. Neil te ochiți? Zicpat și în pot, șoge zâșe și patru. Cățar te rech, am tăm butte. Tatăc, hutăc, ich satan. Цаст төвдийн орны төрөлхий тэм бүгдийн ихтгэл гурван ертөнцид ханцшгүй одоо дээд хамаг хүн хийгээ тэнгэр хүмүүний тэнгэр хүмүүн бүгдийн одоо аврал болсон хүнийг болгооч дээрхийн гэгэнтэн далаа бүшийн үлмид мөргөл үлдэж хүндтгэн одоо бишрэлтэйгээр одоо энэ хүү айлтгалыг өргөж байна. За тэгсэрэм ладакийн тэгсэрэм бүжээ болон ладак дах бурхны шашны бүддийн холбооны холбоо гэх энэ хоёр одоо газраас одоо хүсэл тавьсны дагуу эдгээр одоо байгууллагуудыг төлөөлж гурван үднээс тэдгэрийг одоо төлөөлөн танд талархал илэрхийлж байна. За ер нь 2019 он болон 2020 онд дэргийнгээд нь далаа багш ладакт морилж чадаагүй цар тахлын улмаас одоо очлох боломжгүй болсон. Гэвч ингэсний улмаас одоо олон хүмүүст одоо сэтгэл олон хүмүүст сэтгэл дэл далаа өгшийг одоо ладак залрахад ихэд мөнхөө одоо номын айлдвар алдах боломж гараагүй одоо их харамсаж харамссан боловч энэхүү одоо энэ удаагийн номын айлдварыг цахим сүлжээгээр дамжуулж явуулахын юм шийдэлд хүрсэн. За ингээд талархал илэрхийлье. Яа одоо төри тэ анда чанзу лада. За өнөөдөр таньдээ ладакийн ладакийн сүсэг төгөлдөр хар шар олон одоо ард иргэдийн зүгээс чожи зэшэ бэр номын айлдвар явуулах хүсэл тавьсан. Энэ удаагийн номын айлдвар нь бол бод жовж балтай айлшгийн айлдсан бодмөрийн зул химэх энэ хүү ном байгаа. За миний хувьд энэ номыг тайлбарлах гэж байгаа да маш их баяртай байна. Энэ пөрлия табангаатар чидэрс шинэ. За төвдөд бурхны шашны өмнөх дэлгэрэлт хожуу үеийн дэлгэрэлт гэж хоёр хуваадаг. Хожуу үеийн дэлгэрэлтийн үед бол бурхны шашин ихэд одоо дороотож хүнд хизүү байдалд байх үед за тэр үед нари чожил за нари наригийн одоо нэгэн жижигхэн улс байсан. За чи коранг бүгэта чи касуре сажэгэта бо полгопэ тэр ландаг кэмдэчэни шивши за ямжа шив ландрам хааны үед бол төвдөд байсан бурхны шин маш хүнд байдалд оржод хизүү байдалд хүрсэн. За тэгээд ийм хизүү байх үед бол одоо дээд айрын нутгийн жижиг улсын одоо тэр хаан нь Адшаг гэгэнийг энтгэхээс өрн залсан юм аа. За ингээд Адшаг гэгэн одоо толинд одоо морилон очсон. За ингээд очсон хойноо бол одоо энэ бод мөрийн зул номыг зохиосон юм аа. За ингээд айрын дээд айрын нутгийн хаан нь бол маш их одоо шудраг хүн байсан гэж тэгээ шулуун шудраг хүн байсан. Тэр хүн юу гэж Адшагийг нь юу гэж айлдсан бэ гэхлээр айлтгсан бэ гэхлээр
одоо их номын аль дүрийг өргөн дэлгэр явуулах шаардлага байхгүй явж ирнэ. Юу гэхээр одоо ганжуур дамжуурт өргөн дэлгэр номын аль дүр бол бүрэн гүзэд байгаа. Тэгээ харин яг энэ цаг үед бол төвдөд одоо бурхны шашин их хүнд байдалд хүрсэн. Тийм учраас энэ бурхны шашны одоо гүн нарийн ансыг багтаасан номын аль дүр товчхон номын аль дүрийг альтаач гэж хүсэл тавьсан байна. За энэ үед бол одоо жоожигийн ихэд талархан хүлэн авч бодмөрийн зул номыг одоо зохиосон юм аа. Газуурээ. Гэрэлтэлүүд чи бүхэлүүд гэж хэмээрээ. Мөн таныг мөн. За тэгээд энэ одоо жоожигийн бол энэхүү номыг зохиохдоо альтер нэр хүндтэй болохын тулд төлөө биш. Ашиг хонжоо олохын тулд биш одоо чин сэтгэлээсээ одоо энэхүү номын аль дүрийг альцсан. Энэ номын аль дүрийг одоо хүсэл тавьсан хүмүүс нь ч гэсэн сэтгэлийн гүнээсээ чин сэтгэлээсээ энэхүү номын аль дүрийг хүссэн номын аль дүрийг альдах ч байгаа ном нь ч гэсэндээ одоо өндөр одоо асар ариун одоо тааллын өвднэс энэхүү номын одоо номыг альцсан юм аа. За сажийн уламжилт бол одоо мөр үрийн одоо хэсэг байдаг. За энэ мөр үрийн одоо энэ номлол нь бол манай одоо энэ бодмөрийн зулын бодмөрийн зэрэгтэй бол их адилхан байдаг. Тавгүй таржин. Номрын мрож. За тавгүй таржин. Энэ жирмэж. За тавгүй таржин бол одоо яг л одоо бодмөрийн зүрэг бодмөрийн зэрэгтэй адилхан. За ингээ хожим бол одоо богзонхов бодмөрийн зэргийг одоо альцсан ингэж альдахтаа дунд баг бодмөрийн зэрэг, дунд бодмөрийн зэрэг, их бодмөрийн зэрэг гэсэн ийм гурван хэсгээр одоо альцсан байгаа. За ингээд энэ номыг бол одоо үндсэн их сурвалжуудтай холбож, уялдуулж тайлбарласан учраас агуу их номлол болсон юм. За За ингээд их бодмөрийн зэргийг одоо хураагаад дунд бодмөрийн зэрэг гарсан. За ингээд дунд бодмөрийн зэргээс бүр одоо багсгаж одоо бодмөрийн зэргийн дуулал гэх одоо энэ номыг зохиосон байхаа. За энэ бол одоо гадна талаас дуулал одоо дуулалын одоо ийм байдлаар одоо зохиогдсон боловч дотоод утга нь бол одоо бодмөрийн зэргийн бүх одоо гүн гүнзгий нарийн одоо өвдөс нарийн ансууд бол бүрэн гүзэд багтсан байгаа. За ингээд үзэхлээр бол одоо төвдөд дэлгэрсэн сажийн юм гарч үд гэлэг гэхэд эдгээр Бурхны шашны уламжил бүгдийн одоо үндсэн суурь нь болсон ном бол одоо энэ жоожигийн зохиосон бодмөрийн зул ном юм аа. За ингээд латакийн одоо сүсгэтнүүд лам хуургууд болон энгийн сүсгэтэн ард иргэдийн одоо хүсэлтээр энэ өнөөдөр болон маргааш одоо энэ номыг одоо номын аль дүрийг зохион байгуулна. За маргааш бол одоо бурхан багшийн анхны номын хүрдгийг альцсан одоо өдөр тохиож байгаа номын хүрдгийг альцсан ийм дүүчин өдөр тохиож байна. Одоо зүгэсэн шүү дээ чадгийг яа. За бурхан багш бол одоо анх номын хүрдгийг альдахтаа бол одоо энэ өдөр одоо номын аль дүрийг альцсан юм аа. Энэ палиг чүг гэжиг хэмээв. Чиг самбарон бачав дэнэди. Дэнши шугори. За Бурхан багшийн альцсан утгатын дөрөн үнний сургаал бол одоо баг хөлгөн болон их хөлгөн пали уламжлалыг дагаж байгаа, санскрит уламжлалыг дагаж байгаа. Эдгээр одоо бүх уламжлалуудад бүрэн гүйцэд төгсөн бүгдд нь адилхан дэлгэрсэн номд бол утгатын дөрөн үнний сургаал юм аа. За ингээд маргааш одоо ийм одоо дүүчин өдөр тохиож байна. За ингээд маргаашийн одоо номын аль дүр дээр бодмөрийн одоо сэтгэлийг төрүүлэх өвцөг хүртэнэ. За тэгээ ингээд үзэхлээр аль аль талаасаа бол их нарийн одоо анс бүрдсэн одоо өдөр тохиох гэж байгаа. Нэ тий ламжин шүсэди татар биш гүдүнэ чиг. За лингэн биш гүдүнэ. Би анх одоо энэ бодмөрийн зул номыг бол анх одоо дадаарын бүжээ багшаасаа хүртсэн лэрэн бүж дараа нь лингэрэн бүжээ багшаасаа түүний дараагаар тижаарын бүжээ багшаасаа энэ бодмөрийн зул номыг одоо хүртсэн мөн одоо хүнүлэмма тэнцэн жалцсан багшаасаа ч гэсэн одоо энэ бодмөрийн зул номыг одоо хөтлүүлж одоо ном хүртсэн тийм учраас би олон багшаасаа энэ номыг одоо номын адистдээ хүртсэн байгаа. За миний хувьд одоо бодмөрийн зэргийн анхааран авлагыг бол өдөр болгон бодож бясалгаж дагаж мөрддөг. За ингээд гүн гүнзгий одоо үзлийн хэсэг, агуу явдлын мөрийн хэсэг гэдэг ийм хоёр хэсэг байгаа. За
сандж үн дээр нэмээд одоо анхааран авлагын одоо удамчлаг гэж байгаа. За энэ дотор бол одоо сандүй дэмчиг жигжиг гих мэт эдгээр одоо ядмуудын анхааран авлагууд багтдаг. За энийг ч гэсэн одоо мөн адилхан би өдөр болгон одоо үлдэж байгаа. За сажийн ёсонд бол одоо хээ базар ядмын анхааран авлагыг бол одоо хийдэг. Мөн одоо гүргүлийн одоо анхааран авлага эдгээр зүлүүдийг ч гэсэн би одоо бүгднгийн дагаж мөрддөг юм аа. Эдгээр одоо уламжлалууд бол бүгд одоо анхааран авлагын одоо уламжлал дамжлаг дотор багтдаг. За түүний дараагаар бол одоо бод сэтгэлийг одоо бодож бичлэх анхааран авлага болох юм хэсэг байгаа. Энэ бол одоо миний анхааран авлагын хамгийн гол эрхэм хэсэг юм аа. За ингээд үзэхлээр би миний хувьд бол одоо өдөр болгон гүнзгий үзлийн хэсэг, агуух явдлын хэсэг, анхааран авлагын одоо уламжлал дамжлаг энэ бүгдийг бол би өдөр болгон мөрдлөг болгож явдаг. Жагаанд зүлжүрээ. Энтгэх хэлнээс төвд хэлн дэлгэрүү орчуулсан одоо буддийн гүн ухааны одоо сургаал номлууд байгаа. За тэгээд эдгээр бүгдийн эхэнд нь бол одоо энтгийн хэлээр гэж одоо нэрлдэг жагаргадгүй буюу энтгийн нэлээр хэлээр гэж одоо эхэлдэг. А зарим номонд одоо хятадын хэлээр жанаг гэдэг буюу одоо хятадын хэлээр гэж гардаг. За ингээд үзэхлээр бол цөөхөн хэсэг нь одоо хятад хэлнээс орчуулагдсан байгаа. Түүнээс ихэнх нь бол одоо энтгэх хэлнээс энтгэхээс одоо орчуулсан. Энэ орчуулагдахтаа бол одоо санскрит хэлнээс одоо орчуулсан байгаа. За энэ бүгдийн ихэнд одоо энтгэхийн хэлээр гэж нэрлсэн нь бол нэг талаасаа энэхүү одоо санскрит энэ одоо энтгэхийн энэ хэлэнд одоо авьяас дадал суулгахын тулд нөгөө талаасаа орчуулагч нарын одоо ачийг санахын тулд энэ ихний одоо энтгэхийн хэлээр гэдэг үг орж ирж байгаа. Аа төвдийн хэлээр бод мөрийн зул бод сат баатар бод сэтгэл жамбал шүнөр манзу ширээ дор мөрөг мөөг за бидний хувьд бол язгуурын гурван бурхан буюу жангарайсаг манзу шир сандаг гэх одоо сонгодог бүгд энэ гурван бурханд одоо бид онцгойлон одоо шүтдэг. За манжушрын бурхан бол одоо бэлэг оюуныг төрүүлдэг. Учир нь ямар ч тохиолдолд бол бэлэг оюун төрүүлэх нь бол маш чухал юм аа. Учир нь бол аливаа нэгэн одоо номын одоо анхааран авлага болгоход заавалчгүй бэлэг оюун гэдэг хэрэгтэй. Тийм учраас бид багаасаа манжушр бурхны одоо зүрхэн тарныг бол одоо уншдаг юм. За миний төрсөн нутгаас одоо ойрхон гүмбэм хийд байдаг. За гүмбэм хийдэд бол одоо цогчин дугун дотор одоо олон хүн одоо мөргөж байгааг би өглөө очиж хардаг байсан. Энэ үед бол одоо майтер ман дугун дотор одоо олон хүмүүс мөргөл үлдэж байдаг. За энэ үед нэгэн жоохон хүүхэд Умара Базана Дидиди гих одоо тарныг уншиж байсан. Би тийм учраас би багаасаа энэ Умара Базана Ди гих тарныг бол одоо багаасаа сонсож ирсэн. За би тэр 2-3 настай жоохон байх үедээ бол юм сонирхож явдаг байсан. Тэр үедээ би одоо энэ тарныг одоо уншиж сонсож одоо эхэлсэн. Тийм учраас би багаасаа энэ тарныг одоо мэддэг байсан. За ингээд ласад хожим одоо ласад хөрж ирсэн. За ингээд ласад ирснээс хойш бол одоо үлэмжийн бурхан Манзушир бурханыг бол үлэмжийн бурханаар одоо шүтэж үргэлж Умара Базанад гих тарныг одоо уншиж ирсэн. За Манзушир бурхан бол одоо бэлэг оюуныг улам хөгжүүлэхэд маш онцгой одоо нөлөөтэй юм аа. Гурван ертөнцийн одоо Монголын харанхуй гарилгагч Манзушир дор мөрөг мөн гэж одоо уншлагын дотор гардаг. Энэ хэсгийг бол би өдөр болгон уншдаг. Гурван ертөнцийн харанхуй гарилгана гэж одоо гарч байгаа. За бэлэг бэлгүүний одоо гэрлэлээр Монголын харанхуй гэдэг арилгана гэсэн үг юм аа.
Ягэн ажид дүнгээр сонгоцсон самар уусан яа. За ингээд Монхгийн харанхууг одоо арилгахнаар бол одоо Монхгаас үүдэлтэй одоо бүхий л зовлонгуудыг бүрэн гүйцэд одоо арилгах гэсэн үг юм. Тэм учраас энэ одоо бод сэтгэл бэлэг оюуныг одоо төрүүлэхийн тулд Манчжур бурхныг одоо шүтдэг. За ингээд Манчжур бурханд одоо мөргөл үлдмөө гэж ихэнд нь гарч байна. За авидермийн номлолыг одоо орчуулах үед бол орчуулагч нар бүгдээрээ Манчжурд ор мөргмөө гэж гарч байгаа. Финанс сургаалыг орчуулахад бол бүхнийг болгогчд ор мөргмөө гэж гарч байгаа. Кашурда. Тэна годожер шашана. Эн нэндишөөсөн үү? За ил тонхын чимэг ил тонхын чимэг чимэг тэргүүтээ одоо Судрын аймгийн одоо номлол байгаа. За эдгэрийг бол одоо номлын ихэнд бол гэржаг тоне ровс шит өмнө нь бол бодсодва бурхад гээ бурхад бодсодва норт мөргмөө гэж гардаг. Ингээд энэ мөргөлийн одоо үгээр нь энэ ном тухайн ном нь 3 сав аймаг номын алинд нь харьяалагдж байна гэдгийг одоо мэдэх боломжтой юм аа. Явсан жоо юм уу тоне собо тамчди ломо сонгоч. Күйгэрвэ чажуулаад ятамаа жоо. За жанчуудын одоо хүсэлтээр энэ хүү бодмөрийн зул номыг одоо тодруулан үлдээ гэж ихэнд нь гарч байна. Ганжуур данжуурын одоо энэ агуу их номлолуудыг бол одоо анхлан суралцагч хүнд бол зориулж одоо альцсан. За тийм учраас баг төрөлхийдний номлын хэсэг, дунд төрөлхийдний номлын хэсэг, их төрөлхийдний номын хэсэг гэж одоо 3 хэсэг багтааж байгаа. За энэ насанда зөвхөн энэ насны биш одоо хойд насны сайн сайхны хүсэж байгаа хэсэг бол баг төрөлхийдний хэсэг юм. Түүний дараагаар бол одоо орчлонгийн ямар ч амар амгаланг одоо хүсэхгүй орчлонгийн жаргалыг хүсэхгүйгээр одоо энэс гитлэн гарах нирваны готыг олъё гэж байгаа нь бол дон төрөлхийдний хэсэг юм. Гурын дон төрөлхийдний 3 суртгалыг одоо анхааран авлага болгож энийг дагаж мөдснөрөө бол нирваны хутгийг олж авна. За түүний дараагаар бол одоо тан ганцхан өөрийнхөө төлөө явах нь бол одоо учир төгтөлтэй. Тийм учраас хязгааргүй хамаг амттын одоо төлөө тэдний төлөө гэгэрэлт хүрээ гэж тэдний төлөө гэгэрэлийг одоо хүсэж байгаа хамаг амттыг зовлонгоос нь арилгахыг тэр бүгдэд одоо өөр өөрт нь таарсан арга замын одоо заадаг арга замын мэддэг ийм одоо гэгэрлийн хүтгийг одоо олох хэрэгтэй байна гэж одоо хүсэж байгаа. За тэгээд энэ бүгдийг одоо хүсэж авахын тулд энэ одоо үүнийг одоо олж авах нь бол бурхны хүтгийг олж авах авна гэсэн үг юм аа. Тийм учраас хамаг амттын төлөө бурхны хүтгийг олъё гэж бодож байгаа нь бол их төрөлхийдний хэсэг юм. За ингээд их төрөлхийдэн бол одоо бурхны хүтгийг олсноор тэдгээр амттыг бүгднгийн одоо өөр өөрт нь таарсан зам мөрөөр өөр өөртнийхөө зовлонгоос гитлэх арга замыг одоо номлодог ийм чадвар өнлөд одоо бурхны хүтгт одоо байдаг. За ингээд бурхны хүтгийг олохыг одоо хүсэж байгаа нь бол их төрөлхийд юм аа. За баг төрөлхийдэн гэдэг нь одоо ямар хүмүүсийг хилдэг вэ гэвэл за ямарваа нэгэн одоо аргаар орчлонгийн одоо амгалан төдийг өөрийн төлөө одоо чухалчилж байгаа нь бол баг төрөлхийдэн юм аа. За өөрөө одоо гурван муу зааяны одоо зовлонгоос айж түүнес гитлхийг одоо хүсэж байгаа. Муу зааяны зовлонгоос одоо зовлонг одоо гимтээд түүнес гитлхийг одоо хүсэж түүнес түүнд тэрхүү зовлонд унахгүй тулд одоо чухгдээд 3 даврал одуулж байгаа нь бол одоо баг төрөлхөө тийм аа. Ковид авасан налуу рани тоны нэшэв гивүтэний тамаршис жингдэч мари гүү чүмүүч. За энэ хэсэг нь бол одоо баг төрөлхийдний хэсэг юм. Та түүний дараагаар бол орчлонгийн амгалангаас татгалзаж хилэнцгийн үйл бүгдийг одоо буцааж өөрийн амар амгаланг чухалчилж байгаа нь бол одоо дунд төрөлхийд юм аа.
За энэ хүн бол одоо дунд төрөлхийн хүн бол орчлонгийн одоо мөн чанарыг үнэн зөвөөр нь таньж энэ хүн одоо зовлонгийн мөн чанарт тулсан энэ орчлонгоос одоо гитлий гэсэн ийм хүсэлтэй. За тэгээ энэ энэ хүү гэгэрэлт одоо өнгөснөрөө бол нирваны хутагт хүрч чаднаа. За нирваны хутагт хүрэхин тулд одоо дунд төрөлхийнхний анхааран авлагыг одоо дагаж мөрдөж байгаа нь бол одоо түүнд нирваны хутаг олох одоо арга зам юм. Дүмэди дүмэ бада. Энэ дүми кемиг зоны чон кемари. За ер нь альва нэгэн амсж байгаа зовлон бүхэн бүгдээрээ уг шалтгаан бүгээр бий болно гэж байхгүй. Зовлон тэгвэл зовлонгийн одоо шалтгааны гол одоо үндсэн одоо шалтгаан юу юм бэ гэвэл одоо нисоносын гурван хор юм аа. За ингээд за түүний дараагаар бол одоо хамаг амьдтыг амар амгаланд хамаг амьдтыг зовлонгоос салгаж хамаг амьдтыг амар амгалантай болгоё гэсэн ийм бодлыг одоо төрүүлж байгаа нь бол их төрөлхөдний хэсэг юм. Нөгөө та чинжо бай чавар шаас. Та яла төбөти сүн юудуга. Мэдээд нөгөө та чинжо. А ингээд түүний дараагаар бол долоон гишүүнд одоо гишүүний үднэс буян хураах нэгвэл хилэн цай намжлах долоон гишүүний хэсэг одоо эхэлж байна. Бүмэл ханга сар зүгнэ. Тамужава чэнэни тамбу дэмжүл нэсэмча. Тэнэ эсэмча тамжала чабэсэм нэ мэнжуэ нэсусун да чесота. А түүнэ дараагаар бол хамаг амьтдад бол асрамгүй сэтгэлээр хандаж хамаг амьтдыг одоо 3 муу заяа, муу 300 муу заяаны зовлон тэргүүтэй тэдгээр зовлон бүгдээс одоо бүрэн гүзэд арилгыг салгыг гитлгий. За зовлон дотор бол зовлонгийн зовлон тэргүүтэй гурван зовлонгоос одоо гитлгий. За зовлон хэрхэн яаж бий болдгоо ихлээр одоо нисоносын ирэхээр одоо мунхгийн ирэхээр нисонос төрж нисонсын ирэхээр буруу муу үйлүүд хийж түүний үр дагаврт одоо зовлон амсдаг аа. За тэгээд эдгээр бүгдийг одоо буцаахын тулд хамаг амьтдын одоо тэр мунхгийг арилгах хэрэгтэй. Орчлон хорвоод одоо янз бүрийн зовлон эдлж байгаа амтан бүхэн бүгдээрээ бол нисоносын ирэхэд орсон байна гэсэн үг юм. За нисоносын ирэхээр бол одоо үйл хурааж тэрхүү үйлийн үр дагаврт одоо зовлон эдлж байгаа. За нисоносын уг үндэс нь бол одоо уг үндсийг 400-удад тайлбарлан альцсан байдаг. Бид биеийн одоо бүхий л биед биеийн мэдл төгсөн байдаг. Үүнтэй адилхан нисоноос бүгдэд одоо мунхаг төгсөн байгаа. Тийм учраас мунхагыг арилгах юм бол нисоноос бүгдийг одоо арилганаа. Тийм учраас хамгийн нэн тэргүүнд бол одоо мунхагыг арилгахын төлөө хичээх хэрэгтэй гэж одоо альцсан байгаа. За зовлонгийн үндэс гэдэг бол мунхагийн одоо ирэхээр бий болдог. Мунхагийн ирэхээр одоо үүл хийж байгаа. Энэ эдгээр одоо үүлүүд нь бол одоо за ер нь нисоноос маш олон төрлийн одоо нисоноос байдаг. За хамгийн одоо гол үндэс нь юу юм бэ гэвэл одоо төвд орхой номонд одоо биед баримтлах одоо биед баримтлахын одоо буруу үзэл байгаа. Үнэхээр би гэдгийг одоо үнэхээр бүтсэн гэдэг энэ мунхаг бол одоо нисоноос бүгдийн одоо гол уг үндэс нь юм аа. За ингээд энийг бол мэдгэтгүний түүтгэр гэж одоо нэрэлдэг. Энэ мэдгэтгүний түүтгэрийг арилгах дуусхийн хүртэл бол одоо бурхны хотыг одоо олох боломжгүй. Тэм учраас одоо энэ бүгдийг арилгаж дуусчихэж одоо бурхны хотод хүрнэ. За ингээд хязгаар өгөө одоо хамаг амьдтийн тусыг хийхийн тулд одоо бурхны хотыг олохоос өөр арга зам байхгүй юм. Ингээд энэ олон одоо зовлон амьдтийг зовлонгоос салгахын тулд одоо бурхны хотыг олъё гэж одоо бодож байгаа нь бол их төрөлхөт юм аа. За ингээд үүн дээр нэмээд одоо бурхны хотыг олоход бол мэдгэтгэний түүтгэрийг заавуулч арилгах ёстой. За ингээд нисоносын түүтгэр болон мэдгэтгэний түүтгэр энэ хоёр түүтгэрийг арилгахыг одоо хичээдэг нь бол одоо их төрөлхөт юм аа. Учир нь юу вэ гэхээр энэ хоёр одоо түүтгэрийг уг үндсээр нь бүрэн гүйцэд арилгахгүй бол бурхны хотыг олох боломж байхгүй.
Ингээд хамаг амьтдыг одоо зовлонгоо салгахын тулд одоо харьшгүй одоо ам тангар өргөж өргөж бодийн сэтгэлийг одоо үүсгэж байна. Зовлон сажуусан дээд тамаба набар шивэр чала тэнэ гүзэндүү тэр яна яндуу сэмэр гэвэр шаас божин чишүн додалэ тэйсэн орудан ба кан сэгжэ сумзонду додю бана дичвача. Chanju sebe sonam ka tala kaita sukchi na nangay kaani gung kaani tenye deya labay nyo. Kaangay che me changnyi ki sangye shin na mi kaangay rinji lagi gung kaani jilin gung la pyo wawe kaangay temu jar ki di chanju du ni sem kye na chewa dine kiawra pa tala tani machi soos. Gang murni oto isni taani shirkir Эрдэнийг хувилгаж энэ бүгдийг одоо бурханд өргөснөөс одоо бодийн сэтгэлийг үүсгээд түүнийг бурханд өргөх юм бол тахил болгон өргөх юм бол одоо илүү их түүнээс илүү одоо буян хураана. Шинэ тэм учраас одоо бод сэтгэлийг одоо бүхий л талаас одоо хичээл шамдлаар бодийн сэтгэлийг төрүүлъя гэдэг хэсэг гарч ирж байна. А бод сэтгэлийг төрүүлэхэд бол эхлээд 7 уг үрийн 7 өвцсээр бод сэтгэлийг үүсгэх дараа нь түүний дараагаар нь бол өөрийгөө бусдтай адилтгаж өөрийн оронд бусдыг тавих бод сэтгэлийг үүсгэх ийм хоёр янзын өвцс байдаг. За тань уу гомо марши чинжэн уг үрийн 7 өвцсээр одоо бод сэтгэлийг үүсгэж байгаа нь бол хамгийн эхлээд хамаг амьтдыг их гэж мэдэх эхийн ачийг санах эхийн ачийг хариулах гэх мэт одоо ийм 7 өвцс байгаа. Харин өөрийгөө бусдтай адилтгаж өөрийн оронд бусдыг тавих ийм одоо арга ухаан юм аа. За ингээд энэ хэсэг дээр бол одоо өөр амин хуваа хийжсэний хор ур шиг бусдыг одоо бусдын тусыг хийсний ашиг тус энэ бүгдийг бол өргөн талаас маш одоо өргөн талын одоо арга ухаанаар бодож бичлэгдэв. Мэвэгэнэ. Та дус тонэнча. Та тийг шивж пингэд уусан юм яа. За энэ бүхэн бол одоо маш чухал юм. Учир нь юу гэхээр хэдий хэмжээнд одоо бусдыг бодон тэр хэмжээгээр ашиг тус гарддаг. Хэдий хэмжээнд өөрийн амин хуваа хичээн тэр хэмжээгээр одоо зовлон үүсдэг юм аа. Энэ нь бол үнэхээр одоо үр дүнтэй байна. Сусу тава жид ингэ таату томдэ. Таату том шин дэ бала чанжус бэ тобай кэва юу шин дэ мин. Та сусу сута жид ингэ. Оо дэжиг та жол гялон. За ингээд ангид гитлэхийн одоо 7 язгуур одоо төгөлдрийг сануур гэдэг. За ингээд гинэн гитэл гэлэн сахилтай ийм хүмүүсүүд бол хүмүүс бод сэтгэлийг бодож бяслахад суур үндсээр бүрдүүлсэн байна гэсэн үг юм. Энэ ангид гитлэхийн санаарууд бол бод сэтгэлийг бодож бяслахын одоо уг үндэс суур нь болдог юм аа. Санжу байн чой энэ гялон до бодож ши. За ингээд ариун явдал одоо ангид гитлэхүүн сануур бол хамгийн дээдний юм аа. Тийм учраас одоо гэлэн сануурыг одоо хөртөх хэрэгтэй гэж альцсан. Бурхан багш гэлэн сануурыг одоо гэлэн сануурыг хүртэж эцэстээ бол бурханы удаг хүрсэн шүү дээ. За ингээд бурхан багшаас хоошго одоо бурхан багшийн одоо шашны бурханы шашны хүлээн авсан одоо 7 шав байгаа. Эдгээр 7 шав бүгд одоо гэлэн сануурыг хүртсэн. Түүнээс хойш одоо ингээд бурхан багшийн олон шавнууд бүгдээрээ одоо энэ гэлэн сануурыг одоо хүртээд явж байгаа. Том хуургууд бол бүгд одоо гэлэн сануурыг хүртээд явж байна. За энэ бол одоо гэлэн сануур бол ариун явдлын одоо ариун явдал сахилын хамгийн дээд нь юм аа гэж одоо магтсан байна. Сүрэм нэрсэн чогоо юм. Яда цэний даба яламасан да тобалс. За ингээд бодсодвийн одоо сэтгэл бодсод сэтгэлийг төрүүлсэн бод бодсодвийн газар гих одоо энэ номонд бол зөлтөм шакша бадыг одоо маш сайтар одоо айлцсан байгаа. Тийм учраас сайн багшаас одоо санмарыг хүртэх хэрэгтэй гэж айлцсан байна. Шансэ цэрүүлээ юм гэнэ сон шавэ. Шанжусан бэ томба. За минь би өргө одоо ер нь бодсодгийн газарт айлцсан энэ өвцгийг одоо дагаж байгаа бод сэтгэлийг төрүүлэх өвцгийг одоо хүртээдэг нэг хэсэг зуур бол энэ өвдөс тасарсан байсан. За тэгээд
би энэ овцыг одоо сэргийхийн тулд анх одоо би бод доржтаан бодгаягийн одоо доржтаан суврын дэргэд одоо анх өөртөө энэ одоо санварыг аваад за түүнээс хойш одоо олон хүмүүс энэ хөө өвдсээр бодцдгийг төрүүлэхийг одоо төрүүлэх одоо ёсыг үлдэж байгаа. Томбо бос нинчэндэ ламасан шибршас тэл бэбэ дитүэ гэдэлама маяна тэл шэндом нэбэй чога янда шибршас та тэнжи чунэ томолаяджи за хэрвээ одоо бодцдгийг төрүүлэх бодцдгийн одоо өвдсийг хүртээх багш байхгүй бол шүтээний өмнө одоо бодцдгийг төрүүлж шүтээний өмнө бодцдгийг төрүүлж болно жанжин доо шибата тишин дэндэрсэ тис гободом чи чангаро зогэ шажу сэмчиш жоо тамча жодөнэр тэдэ хоол хамаг одоо ихтгэл бүгдийн милимийн өмнө бодгийн сэтгэлийг одоо төрүүлээд амтан бүгдийн тусын тулд амтан бүгдийг одоо өөрийн хүндэд зочин дөрээд тэдгээр бүгдийг зовлонгоос гэтлээ дэгдэн дөрөпомшо сэжэн тобо лагаэ Ариун явдлын одоо сануурыг хүртээд хилэнц төдгөр бүгдийг одоо төвчий боё шагшаабадын сануурд одоо баясж бурхны одоо бурханд одоо бурхныг даган баясъя. За бурхан бол одоо гемт явдал бүгдийг одоо арилгаж эрдэн бүгдийг бүрэн гүйцэд одоо гүйцээсэн. За чанжу чанжу дэний нүү цугид чанжу тобор мэдэшин дан ганцхан одоо өөрөө гимээс гимиг арилгаж эрдэн бүгдийг төгсөй гэж бодож болохгүй хамгийн гол нь бол одоо хамаг амьтдын тусын тулд гэдгийг одоо бодох хэрэгтэй. Чимээ мөдөд нэвэр чаас. Чисэн нанган нэвэр одоо жоо чисэн нэгэв. Тэсэ таны нэгэв нэ жоо. Нэг орчлонгийн эцэс хэдий хүртэл оршин тэр хүртэл амьтд оршин тэр хүртэл би бүм мөн ажилхан одоо байж амьдтийн тусаа хийх болтугай гэсэн бодлын явдал гардаг ерөөл байгаа. Яг үүнтэй адилхан одоо ганцхан одоо нэг ганцхан амьтны төлөө гэсэндээ одоо орчлон хорвогийн эцэс хүртэл би энд байж түүний одоо тусыг хийя гэсэн ийм ерөөл ийм одоо өвдсийг одоо бодож хүслэх хэсэг байгаа. Нэгнийг суугаад одоо шүүшүү даатуудаа ба намрынэ таагэлээ таагэлээ тамжаа дүнэ тагварша ийгэлээ я таашаадыг нэгэн өөрийн одоо бие болон хилний үйл эдгээр бүгдийг ариусгаж сэтгэлийн үйлийг гэсэндэ ариусгаж нүглийн одоо үйлийг огтхонж үлдэхгүй байя гэсэн. За гурван суртгаал сайтар суралцахын тулд гурван суртгаалд одоо сайтар гурван суртгаалыг сайтар хүндэтгэж хүндэтгэх ёстой гэж гарч байна. Тэвэ намда сошонжу сэмбэ томбэ томбани бэбэр чэвэ сошонжу цонэ ёнсу собор дюрус. Тэ чинжу дэ сунадэрэ гадан шэмбэн гэрлуч ява ена бодсодын явдалд орход одоо гардаг хэрвээ өөрт нь одоо бодсэтгэл бусдын тусыг хий гэсэн одоо агуу их бодсэтгэл байх юм бол бодсодын явдалд орход одоо айлцсан байгаа ертөнцөд эдэлж байгаа зовлон бүхэн бүгдээрээ амин хуваа гэж хэлсний үр дагаврт гарч ирдэг. Ертөнцөд эдэлж байгаа аливаа жаргал бүхэн бүгдээрээ бусдын тусыг хийсний үр дагаврт бий болдог юм аа. Тийм учраас олон зүйлийг ярих хэрэг юм. Бурхад бүгдээрээ амьтны тусыг хийсээр эцтэй одоо бурхны хотод хүрсэн бид харин одоо амин хуваа хийжсэний үр дагаврт одоо энэ зовлон дорчлонд одоо үлдэж зовлон амсаж байгаа. Тийм учраас олон талаас нь одоо өөрийн амин хуваа хийжсэний хор уршиг бусдын тусыг хийсний ач тус энэ бүгдийг бол олон талаас нь бодох хэрэгтэй. За өчүүхэн жоохон одоо үйл хэрэг нүглийн үйл хэрэгүүд байгаа энэ бүхэн бүгдээр бүгд одоо үр дагавартай зовлонгууд үүсгдэг юм аа. Тийм учраас одоо зовлон одоо хүсгүүл байгаа бол одоо амин хуваа хичээхгүй байх ёстой. А жаргалыг одоо олъё гэж байгаа бол бусдын хүсийг одоо хийх ёстой. Мөн одоо бодсдгийг төрүүлснээр бол одоо үргэлж амар амгалан бий болдог. Тийм учраас бодсдгийг төрүүлээд амар амгаланд
одоо амар амболон олж авах бас одоо татгалцах хүн сарвал оюун ухаантай хүн байхгүй гэж одоо айлцсан байгаа. За тийм учраас бодис сэтгэл гэдэг бол үнэхээр гайхамшигтай зүйл юм. Бодис хэрвээ одоо бодис сэтгэлийг төрүүлэх юм бол одоо тойл үнэхүү одоо тэр амар амгалан олж авах юм аа. За энэ бол гайхамшигтай номтой одоо бид нэр энэ удаад бол учирсан байна. Ийм хүний төрлийг олж аваад энэ хүний төрлийг олснороо бол одоо бодис сэтгэлийг өөртөө төрүүлэх бүхий л боломжууд одоо бүрдсэн байна. За ингээд бусдын тусыг хийхэд бол одоо гол одоо энэ эрдмийг одоо олж авах гэж байгаа нь бурхны утыг олж авах гэж байгаа нь бол ерөөсөө л одоо бусдыг зовлонгоо салгах, бусдыг амар амгаланда болгох ийм л одоо зорилготой юм аа. Одоо дин ялдаад. Гүн санжи тамжада мм даня димаре. О бэбер шев зогшо соны ёсо зог гүрс. Да ди шүгдэ соно иши жанши соны ёсо зог гүн санжи тамжада мыши тема не лучшес. Да нам ди никого семжен Бурхны хотыг одоо олох олснороо ямар эрдэмтэй болдгоо гэхлээр янз бүрийн одоо бодол санаатай сэтгэхийн цар хүрээний адил бус янз бүрийн бодол санаатай эдгээр одоо бүхий л амьтдад тус бүрд нь өөр өөрт нь таарсан арга замаар зовлонгоо салгах одоо энэ арга замыг одоо мэдж авч чадна. За тэгээд үүн дээр нэмээд одоо эдгээр олон адил бус олон амьтад бүгдээрээ урд урд төрөлтөй ямар ямар үйл хураасан ямар юу юунд одоо авьяас дадал ихтэй вэ гэдгийг бүгдийг нь одоо мэдж чаддаг. За ингээд энэ одоо дээдийн ном нь хичнээн одоо гайхамшигтай гүн үнсгийн одоо агуу гайхамшигтай ном байсан ч гэсэн тухайн одоо цаад амьтныхаа цаад хүнийхээ одоо авьяас дадал урд өмнөх одоо үйл энэ бүгдийг бол бүрэн гүйцэд мэдж авч чадахгүй бол төдийлөн бүрэн гүйцэд тосолж чадахгүй юм аа. Тэгэхээр ингээд энэ бүгдийг сайтар мэдж ойлгож авч чадахгүй бол зарим тохиолдолд одоо буруу бодол төрөх юм одоо аюултай байдаг. Учир нь бол тухайн цаад одоо амьтдаа бүрэн гүйцэд тосолж чадахгүй юмас одоо энийг ерөөсөө тослох боломжгүй юм байна. Бодис сэтгэлийг төрүүлэх шаардлагагүй юм байна гэсэн одоо ийм буруу бодолд автах аюул байдаг аа. За ингээд илт мэдлийг одоо олж авах хэрэгтэй. Айлт мэдл гэдэг нь бол одоо олон төрлийн тухайн амьтдын одоо урд урд олон төрлийг одоо илт мэдлэр мэдэх ийм чадварыг хилж байна. Тэгэхээр тэр дэй шаш хамаа. Ой. За өнөөдөр энэ хүрээд өндөрлөё. Номын одоо аль дураа төр зөксөн. Сэйт нэ маа. Шинэ дэл хандгуу коди. За маргаашнаас эхлээд одоо амьрлан оршихуу хийгээд үлэмж үзэх хэсгийг одоо тайлбарлана. За мөн одоо маргааш номын айл бурхан багшийн номын айл дүрэг альцсан их дүүчин өдөр тохиож байгаа учраас бодисын санаарыг хүртэнэ. За та бүхэн асуултаа асуугаарай. За та нар одоо ямар асуулт асуув тэр болгонд нь би баяртайхаар одоо асуултанд хариулъя. Би асуултанд асуулт хариулах дуртай байна. Та нар багсэл хаялцж байгаа хаялцдагтай адилхан ингээд тагсал хаялцах үед бол одоо одоо хэрвээ хүнд асуулт асуух юм бол надад ч гэсэн бас их тустай байна. За тийм учраас та бүхэн аль чадхаараа гүн гүнзгий асуулт асуухыг хичээгээрэй. Инжи ранзуг пагжуг жанразэг ми гарги намрул тулпэгу гялве шасчуг стандын гялцула лузна ипги гуспе чаксалу. Тинчан саве лама скябун ижин нубу чогла косум гуспе гушак мунду данэс космо долма цэлгийн дээр хингийн амтан далаа багш танд уран үднээс одоо талархал бишрэлтэйгээр одоо талархал илэрхийлж одоо хүнд тэтгэл үзүүлж байна. Тетар лаян скева начила ичэс гос каси кева начи хэ нэн бод сэтгэлийг одоо төрүүлэхэд
7 уг үрийн 7 өвдсаар одоо бод сэтгэлийг одоо төрүүл бод сэтгэлийг одоо төрүүлж байгаа. Бод сэтгэлийг төрүүлэхэд заавалчгүй одоо урд насыг одоо мэд хэрэгтэй болом шүү дээ. Урд насыг хөлийн зөвшөөрөхгүй байгаа хүн тэгэл энийг одоо яаж ойлгох вэ гэсэн ийм асуулт байна. За уг үрийн 7 өвдс гэдэг нь бол одоо хамгийн ихлээд хамаг амьтдын их болсон гэж одоо мэд хэрэгтэй шүү. За энийг мэдхийн тулд одоо урд насыг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Гэтэл урд насыг хүлэн зөвшөөрч ойлгож авч чад ойлгохгүй байгаа хүмүүст бол энийг тайлбарлах жоох хэцүү. За энийг ойлгуулах юм тулд маш олон одоо их сурвалжуудтай тулгаж олон их сурвалжуудыг одоо тулгаж ийм өргөн талаас нь тайлбарлах хэрэгтэй болно. Хамгийн гол зүйл нь бол одоо бод сэтгэлийг төрүүлэх гол одоо хамгийн онцгой өвдөс нь бол одоо өөрийгөө бусдтай адилтгаж өөрийн оронд бусдыг тавих гэсэн энэ өвдөс бол одоо хамгийн чухал юм аа. За бодцотын явдал орхон номон дотор хайлтсан байгаа. Одоо энэ ертөнцөд эдлж байгаа зовлон бүхэн бүгдээрээ амин хуваа хийжсэний үр дагаврт бий болдог. Ертөнцөд эдлж байгаа жаргал бүхэн бүгдээрээ бусдын тусыг хийсний үр дагаврт гарч ирдэг. За энэ мэтчлэнгээр бодцотын явдал орхон хайлтсан энэ олон одоо арга замууд бол бүгд маш ойлгомжтой одоо их үнэхээр одоо хүний сэтгэлд нөлөө үзүүлэх ийм одоо арга замууд байгаа. Учир нь юу гэхээр бод сэтгэлийг хэдийн хэмжээнд төрүүлэн тэр хэмжээгээр сэтгэл нь амгалан тайван болдог. Одоо маш их амар амгалан одоо амсаж эхэлдэг. Тэм учраас миний анхааран авлага дадал практикийн одоо хамгийн гол эрхэм зүйл нь бол бод сэтгэл юм аа. За тийм учраас уг үрийн 7 өвцөөр бодийн сэтгэлийг төрүүлнэ гэдэг нь бол жоохон төвөгтэй адарматаа байдаг. Харин өөрийгөө бусдад адилтгаж өөрийн оронд бусдыг тавих энэ арга зам бол одоо шууд одоо хүнд төрөх боломжтой. Шууд хүний сэтгэл нөлөө үзүүлдэг ийм одоо өвдс юм. Шиоран амгив ээ. Энэ дашин юм шиг лооч. За ингээд бод сэтгэлийн одоо бод сэтгэлийг төрүүлэх энэ одоо өвдсийг өвлүүлсэн, дамжуулсан нь бол одоо агуу явдлын дамжлаг гэж одоо гарч ирж байгаа. Шана пүгэ пэдэжүү яг. Хэдий хэмжээнд бусдын тусыг бодож, бусдын туслахыг гэсэн одоо ийм сайхан сэтгэлтэй байна. Папева. Тэр төдийгээр бол сэтгэл нь амгалан тайван байдаг, сэтгэл нь баяр баясгалантай байдаг. Урд хойд насыг хүлэн зөвшөөрөхгүй байсан ч гэсэн агуу их буйныг одоо хурааж чадах юм аа. Шана дэне дибосаж үзэ. Ранган ганги паачи. За ингээд бусдад одоо харгалзаж бусдын бусдлуу хандж хийсэн нүгэл хилэнц бүхэн бүгдээрээ энэ бод сэтгэлийн хүчээр адилдаг юм. Тийм учраас бод сэтгэл гэдэг бол одоо өөрийгөө бусдад адилтгаж өөрийн оронд бусдыг тавих энэ арга зам бол одоо бод сэтгэлийг төрүүлэх арга ухаанууд дотроос хамгийн дээд нь хамгийн сайн юм аа. Уг үрийн 7 өвдсээр одоо бод сэтгэлийг төрүүлэхэд бол жоохон атарматаа байдаг юм. Жазага за өөрийгөө бусдад таадилтгаж өөрийн оронд бусдыг тавина гэдэг чинь олон талаас нь одоо бодох юм бол үнэхээр л одоо тийм юм гэсэн бодол төрдөг. Учир нь юу гэхээр одоо амтан бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй. Энэ нь надтай адилхан. Амтан бүхэн бүгдээрээ жаргалыг хүсдэг. Энэ ч гэсэн надтай адилхан юм аа. За ингээд хэдий хэмжээнд одоо инэрэнгүй сэтгэлийг төрүүлж бусдыг инэрч хайрлан тэр хэмжээгээр баяр баясгалан одоо аз жаргал өөрт нь бий болж байгаа гэдгийг орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдч гэсэн одоо тайлбарлаж байна. Тийм учраас аль чадхаараа сайхан сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй. Хэдий хэмжээ сайхан сэтгэлийг төрүүлдэн тэр хэмжээгээр жаргалтай байж чадна гэсэн үг. Сэтгэл нь ийм одоо жаргалтай баяр баясгалантай байх юм бол бие махбодын гэсэн одоо эрүүл сарвал одоо байж чадна. Нагуада монгол үстэгд үх. Гэзи цэмзэн шэдэг. Тэ жан набуда жагани гөр тамсын шигдүс. Энэ ко анд жан набуд шүгчэр шиг. Сэтэди йиди када чи. Дагшин ямжир ложаадык шүжиг. Сэм папэ ойачи. Энэ гэнэ за ингээд бод сэтгэлийг одоо төрүүлснээрээ бол одоо сэтгэл ам маш их одоо амар амгалантай болдог юм аа. Хэрвээ бод сэтгэлийг төрүүлж чадах юм бол дайсан хэдий хэмжээнд дайсан одоо байна тэр хэмжээгээр улам илүү их одоо сайхан сэтгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй болдог. Тийм учраас бодцодын явдал ороход одоо хайрцсан байгаа. Дайсан бол бидний төсөр төвчөрийг төрүүлдэг багш юм аа гэж одоо магтсан байдаг.
За ингээд бодцтгэлийг одоо төрүүлэхгүй болвол энэ насанда одоо амар амгалантай амьдрах боломж байхгүй. Эцэстээ одоо бурхны хотод төрөх бүр одоо боломжгүй болно. А тийм учраас бодис сэтгэлийг төрүүлж хамаг амьдтыг одоо хүнд зочиндоо өрж бодцтгэлийг төрүүлж хүн хийгээ тэнгэр хүмүүс бүгдийн одоо баясгаж үлдээ гэсэн одоо ийм ирэл байгаа. Хэрвээ бодцтгэлийг төрүүлчих юм бол ямар ч дайсан байхгүй болно. Та бидний үнэхээр одоо бодцтгэлийг төрүүлэх нь бол надад намайг хорлдог одоо дайсан за зөв түнэс аашлаад одоо ад тон гэх мэт одоо ийм хорлолууд бүгд байхгүй болно гэж одоо альцсан байгаа. За бодцтгэлийг одоо төрүүлснээр бол тухайн үедээ амар амгалантай сэтгэл нь баяр баясгалан та болон нүгэл хилэн зарил нь бодцтгэлийг төрүүлснээр бол бурхны үтгий түргэн олно гэж одоо номонд альцсан байгаа. Хэдийгээр урд хойдноос хөлөн зөвшөөрөхгүй байгаа ч гэсэн өөрийгөө одоо бусдад адилтгаж өөрийн оронд бусдыг тавих энэ сэтгэлийг одоо төрүүлэх боломжтой. Энэ сэтгэл бол одоо энэ сэтгэл энэ арга ухааныг одоо ухаарах ойлгож авах бүрэн боломж байгаа. За мөн одоо заавалчгүй ийм хүмүүс бол одоо урд нас ийм байгаа. Урд нас нь яагаад урд нас байгаа юм бэ гэдгийг учир шалтгааны үүднээс одоо нотлох гэж хүчлэх шаардлагагүй болно. Би яах бол би гэж бодоод байх юм бол одоо зовлон үргэлж л одоо байж байсаар л байх болно шүүд. За дараагийн асуулт нь Chatham colegi vei găru tăm cândam calvazăm pe sângetăm când la cându tele tătăm la ma cinjese la chatcalo, tuje la na ma jibe cândam nije da nicișebo, jisun la van lozang. Яг их асрал энергийн мөн чанар болсон дэргийн үүднээс далаа багштайд гурван үүднээс одоо бүх бишгэн мөргөж байна. Та ингээд дэмсэн сэтгэн гэдэг хүн одоо асуулт асууж байна. Жовж айдшагийн зохиосон бодмөрийн зул номон дотор эхлээд судрын аймгийн одоо номлыг номлож дуусны дараагаар нуус тарнийн одоо номлыг айлцсны учир нь юу вэ? Та дээр мөн нэг зүхара. Тэг мөн нэг зү а томоо анда парууд чимдэр лаа. За эхлээд Бэлэг Бармадын одоо номлолыг альцсан байгаа. Бод Бэлэг Бармадын номлолыг одоо ойлгож авчиж за үүн дотроос ялангуяа одоо бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг сайтар ойлгож авах хэрэгтэй. Энэ хоёр зүйлийг сайн ойлгож авахгүй бол нуус тарны номлолыг анхааран авах болгох нуус тарны номлолыг дагаж мөрдөх суур одоо байхгүй юм аа. За тийм учраас Бурхан багш одоо альцсан шүү дээ. Анханд одоо бодмөр хотхтын дөрөн үнэ сургаалыг альцсан, түүний дараагаар Пэлгвэр мэдээ сургаалыг альцсан. За тэгээд 3 дугаар номын хурдын үед дотоод сэтгэлийн мөн чанарыг одоо тайлбарлаж эхэлсэн байгаа. Яг ингээд дотоод сэтгэлийн мөн чанарыг тайлбарласнараа бол алгуур нуус тарны номлолд одоо хөтлсөн юм. Бод сэтгэл байхгүй бол одоо хоосон чанарыг ойлгож мэдсэн бэлэг оюун нь бурхны хүтгийг болохын уг үндэс болж чадахгүй. За түүний дараагаар бол одоо хоосон чанарын ойлголтыг сайтар эзэмжиж авч чадахгүй бол ядмын бясалгалыг ч гэсэндээ сайтар хийж чадахгүй. Учир нь юу вэ гэхэлэр одоо тэрхүү бодож бясалгаж байгаа ядмыгаа хоосон чанарт одоо уруулан бодож бясалгах ёстой шүүд. Ийм учраас бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онол сайтар энэ ойлголтыг сайтар ойлгож авахгүй бол нуус тарны номлолд суралцах боломж байхгүй. Наа гэсэн зур. За дотоод сэтгэлийн одоо
сэтгэлийн мөн чанар, сэтгэлийн угийн мөн чанар болох гэгээн гэрлийг сайтар ойлгож авах нь бол одоо нууц тарины номлын хамгийн гол хэсэг нь юм. Энэ сэтгэлийн гэгээн гэрлийг ойлгож авахын тулд гадаад юмс үзэгдлийн одоо мөн чанарыг, туйлын мөн чанарыг сайтар ойлгож авах шаардлагатай. За, ердийн үед бол ийм зүйл бүхэн бүгдээрээ үнэхээр бүтсэн гэж одоо бодогддог. Энэ энэхүү одоо юмс үзэгдлүүд бүхэн бүгдээрээ хоосон чанартай тэр битгий хэл одоо тэр юмс үзэгдлийн туйлын мөн чанар нь ч гэсэн одоо адилхан хоосон чанартай юм аа гэдгийг одоо айлтж байгаа. Энэ зарчмаар одоо дотоод сэтгэлийг сэтгэлийн одоо гэгээн гэрлийг ойлгож аван сэтгэлийн гэгээн гэрэл ямар одоо ухраас энэ хоосон чанартай болж байгаа вэ гэдгийг одоо ойлгож авах шаардлагатай. Энэ одоо сөвшөжөөрөө гэсэн дэмэж сөвшөжөөрөө бүхэн багшийн айлц сургаал байгаа. Гүнзгий бөгөө цацралаа сагтсан гүнзгий бөгөөд амьрлангуй цацралаа сагтсан хуран эсүүлсэн дээдийн номыг одоо боллоо гэж одоо айлцсан байдаг. Бурхан багш одоо хамгийн ах ингэж айлцсан шүү дээ. За, энэ хэсэг дээр бол одоо бурхан багшийн айлдах одоо бүх одоо ном сургаалуудын гол гол одоо хэсгүүд нь бүгд энэ дотор одоо багтсан байгаа. Эхлээд бол бэлэг баримтын номлын үед бол гадаад юмс үзэгдлийн одоо мөн чанарыг тайлбарласан байгаа. Түүний дараагаар одоо сэтгэлийн гэгээн гэрлийн мөн чанарыг одоо альцсан юм аа. За, үзэгдэл тасрах чухал авах гэсэн одоо ийм гурван шингэлт байдаг. Энэ гурван шингэлтээр бол одоо сэтгэлийн гэгээн гэрэл хэрхэн яаж бий болдгоо энэ бүгдийг бол нууц тарины номлолд гардаг. За, энэ хэсгүүд дээр одоо хоосон чанарын одоо үзэл хандлын ойлголт заавалчгүй шаардлагатай болж эхэлдэг. За, ингээд нууц тарины номлолд бол одоо гадаад материалын юмс үзэгдлийн мөн чанар бол хоосон чанар, дотоод сэтгэлийн мөн чанар, хоосон чанар энэ хоёрыг одоо нэгэн чанартаагаар бодож бичлэх ёстой байдаг. За, ингээд цас төвдийн орон дэлгэрсэн бурхны шашин бол бэлэг баримтын одоо номлол, судрын номлол, пали уламжлалд байгаа одоо бүх айлдуур сургаалууд бол бүгд байгаа. Пайлын уламжлал дотор голчилж байдаг одоо вина сургаалууд бүрэн гүзэд байгаа. Үүн дээр нэмээд бэлэг баримтын сургаал буюу хоосон чанарын үзэл онолууд бүрэн гүзэд байгаа. Энэ бүгдийг тайлбарласан төв дурхгүй ном, энэ бүгдийн одоо уг үндэс болсон бэлгүүний үндэс гэх мэт энэ олон номнууд одоо бүгдээрээ байгаа. Энэ номнууд одоо суралцахтаа үндсэн ном сургаалуудыг цээжилж, үндсэн одоо шүлгүүдийг цээжилж, түүний дараагаар тайлбаруудыг уншиж, судалж, хоорондоо дагсал хаялцдаг ийм зарчмаар одоо суралцж байна. Энэ зарчим бол Чава Чож Шингэгийн одоо зохиосон, гаргаж дэргэсэн ийм дагсал хаялцах зарчим байгаа. За, энэ зарчмаар бол одоо Буддийн гүн ухаан, гүн үндсгийн ном сургаалт бол суралцж байна. Үүнтэйгээ адилхан одоо жишээлбэл одоо бусад жишээлбэл одоо Хятадд дэлгэрсэн бурхны шашны онцлогийн ялгаатай зүйл нь юу вэ гэхээр хэдийгээр вина сургаалыг чандлан одоо дагаж мөрддөг боловч учир шалтгааны үүднээс дагсал хаялцах учир шалтгааны номлол байхгүй учраас одоо гүн гүнзгий номлолд бол учир шалтгааны үүднээс суралцж чаддгүй. Харин одоо төвдөд дэлгэрсэн бурхны шашин бол одоо энэ бүгдийг бүрэн гүйцэд цогцлоосон юм аа. Тасран дэзэн хааны үеэс эхлээд одоо Соронзон компанийн үед анх бурхны шашинтай учирсан Хятадаас маш олон багш нар одоо төвдөд ирж ирсэн. Энэ үед бол ерөөсөө нэгтлэлд судалгаа хийх одоо арга зарчим бол төдийлөн дэлгэрээгүй, төвлөрөн бяцлах энэ одоо арга замыг л голлодог байсан. Харин Соронзон компанийн дараагаар Тесрүндизэн хааны үед бол одоо энэ учир шалтгааны үүднээс энэ буддийн гүн ухаан суралцдаг ийм зарчим дэлгэрсэн юм аа. Учир нь Тесрон Дизэн хаан бол одоо энэ гүн гүнзгий судлах тал дээр бол маш их анхаардаг байсан байна. Тухайн үед одоо Хятадын олон одоо лам хуургуу төвдөд ирж бясалгал хийх одоо арга замыг зааж исэн. Гэвч үүнээс илүү одоо учир шалтгааны үүднээс суралцах нь илүү чухал юм гэж үзээд Тесрон Дизэн хаан Энтикийн одоо Налаандагаас хамгийн одоо эрдэмтэй алдартай эрдэмтнийг одоо өрн залсан юм аа. За, тэр эрдэмт нь бол одоо Ловон Шантарагшитай байсан. За, ингээд Ловон Шантарагшитай
төвдөд залгарсныхаа дараагаар бол шууд эхлээд нууц тарины номлыг бол альдаагүй. Сэмэн шүмж заяа. Лувн шантарагш одоо өөрө үжил шалтгааны номлыг одоо зохиож ном зохиолыг одоо төрөвжсэн. За ингээд мөн одоо төв үзлийн ном сургаал ийгч гэсэн одоо зохиож үчижээс ингээд үзэх юм бол одоо үжил шалтгааны арга ухаан төв үзлийн гүнзгий төв үзлийн үзэл онолтой ийм гайхамшигтай одоо эрдэмтэн байсан. За ингээд бол энэ одоо үжил шалтгааны ухаан арга ухаантай төв үзлийн онолтой ийм хүнийг бол одоо одоо сүрээр дарагч арслан гэж одоо нэрлдэг юм аа. За ингээд төв үзлийн онлыг тайлбарлахдаа үчир шалтгааны үүднээс одоо тайлбарлах юм бол үнэхээр одоо гайхамшигтай юм аа. Хэрвээ одоо гүн үнцгийн төв үзлийн онлыг үчир шалтгааны үүднээс тайлбарлаж чадах юм бол юунаас ч одоо айх одоо бэргэх шаардлагагүй болно. Тавсуу чам буу чаачээ. Тэгэхээр кэнси шиосо тийм учраас ловн шантарагч ловн шантарагчтайгаас хойш бол төвдөд дэлгэрсэн энэ одоо цогц бүддингүн ухааны одоо сургалт бол үнэхээр хүчтэй дэлгэрсэн сангасаа долан гчии. За нууц тарины номлолын одоо нууц тарины номлыг бол гүн үнцгий асар гүнзгий гэж одоо нэрлдэг. Энэ гүн үнцгий гэдгийг одоо ойлгож авахын тулд бэлэг бармадын номлолтой хоосон чанарын үзэл онолыг хэдий хэмжээнд ойлгосноос нь одоо шалтгааллах юм аа гэж ярьдаг. За Өмсөмбова гэх одоо тарин байдаг. Энэ Өмсөмбова гэдэг нь бол одоо хамгийн эхлээд бодглын бий үгийг одоо гаргаж ирж байгаа. За Өмсөмбова шүтэ гэдэг дээр бодглын бий үгийг одоо тайлбарлаж байгаа. Түүний дараагаар Сарва Дарма гэдэг нь бол одоо юмс үзэгдлийн одоо мөн чанарыг одоо тайлбарлаж байгаа юм аа. За ингээд энэхүү хоосон чанар энэ хоёр бодглын бий үгүү болон юмс үзэгдлийн одоо хоосон чанар энэ хоёрын агаараас одоо ядмуудыг бодож бичлэх одоо хэрэгтэй болон тийм учраас эхлээд одоо хоосон чанарын үзэл онолыг одоо сайтар ойлгож авах шаардлагатай мэдэж авах хэрэгтэй тодорхой хэмжээний туршлагатай байх ёстой. Ингэжээж одоо бид нууц тарины номлолд орох ёстой юм аа. За энэ хоосон чанарын үзэл онол сайтар суралцахын тулд бол одоо энэ дэдийн номонд суралцдаг зарчмаар сонсох сандах бяцлах гэсэн энэ гурван зарчмаар одоо суралцах шаардлагатай. Энэ гурван одоо зарчмаар суралцах юм бол дэдийн номын одоо гүн үнцгийн ойлголтыг бол бүрэн үзэд сайтар ойлгож авах боломж бүрдэнэ. За энэ бүгдийг мэдэж авч чадахгүй бол Өмсөмбо шүтэ гэдэг хэсэг дээр юу ч бодохгүй зүгээр суух юм бол үрдэн багтай. Тэгэхээр гасур бүгэ мэндүн сонгочгийг. За ингээд нууц тарины номлыг бол одоо бүрэн гүйцэд үнэн зөвөр нь дагаж мөрдөхийн тулд бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг онолт бол сайтар суралцах хэрэгтэй. Өөртөө тодорхой хэмжээний туршлага олж авах хөрмтлүүлсэн байх ёстой юм аа. За нууц тарины номлолд орсны дараагаар бол одоо амьрлын оршихуйн одоо хэсгийг эхэлдэг. За амьрлын оршихуйн одоо бяцлахыг бодож бяцлагаж нэгсэндээ бол одоо ядмуудыг бүгднийг одоо бодож бяцлах нь тэгэхдээ үүнийгээ бол үлэмж үзэхүй буюу хоосон чанарын үзэл онолтой одоо ингэж ойлдуулах ёстой юм аа. Энэ бүхэн бол бүгдээрээ бодмөрийн зэрэг дотор одоо эхэнд нь гардаг юм. Бэлгвар медийн одоо номлол дотор бол За ингээд үзэхлээр бол одоо бэлэг бармадын номлол дотор гарч иж байгаа бод сэтгэл хоосон чанарын үзэл онол энэ бүхэн бүгдээрээ одоо нууц тарины номлолын доод одоо уг суурь нь болдог юм. За ингээд бод сэтгэл бод мөрийн зэрэг дотор бол одоо гарч байгаа шүү дээ. Амьрлан уршихгүй өвлөмж үзэхгүй энэ бүгдийг одоо үзэж судлаад суралцаад ойлгоод түүний дараагаар нь бол судрын ёсонд одоо судрын ёсонд суралцах ёстой юм аа. Карира вескор вежин камзер, пантан дева малу зюм венас, сан разик вастан зин гяцуи, жабс пачит тебар дустан гирши. Good morning, your holiness.
My name is Sunga Gyalmo. I am from Lamdun Model Senior Secondary School, Ladakh. I study in 8th standard. My question is, in the book called Changchub Lamdun, it is written that Dagnet Mir Vetsul Gisna, Changchub Tukpar Mito Jing. But normally... Badmurin Zos Lamdun Dottor Olgar Aylsan Baina, Bi Hurtan Badin Khutig Олохын төлөө яарахгүй байна гэж одоо айлтсан байдаг. Гэтэл нөгөө талдаа одоо маш хурдан төргнөөс төргөн одоо бурхны утыг олох болох вэ гэж айлтсан. Энэ хоёр яагаад хоорондоо зөрчилдөхгүй вэ гэсэн одоо ийм асуулт байна. Том дүүжээг гоо шандүүж үяг. За бурхны утыг олох гэж олохыг хүсэж байгаа зорилго нь бол одоо бурхны утыг олъё гэж хаан бусдын төлөө гэсэн ийм сэтгэлээр л одоо бурхны утыг чухалчилж байгаа шүү дээ. Намжи матоба шандүн чи ши бодруу. За бурхны утыг олох яагаад одоо заашгүй бурхны утыг олох шаардлагатай юм бэ гэвэл бусдад одоо бүрэн хүч туслахын тулд түүнд ямар арга замаар одоо туслах вэ? Ямар арга замаар туслах вэ? Энэ тухайн хүн одоо зовлонгоо салах вэ гэдэг бүрэн гүйцэд мэддэг нь бол бурхан юм аа. Тийм учраас одоо аль чадхаараа маш хурдан одоо бурхны хутыг олъё гэж бодож байгаа. Би одоо би л одоо бурхны хотыг олох болтох ба зовлонгоо салъя жаргал амар амгаланд хүрий гэж бодоод бурхны хотыг олъё гэж бодох юм бол энэ одоо бурхны бодис сэтгэлтэйгээ бол харшилна. Тийм учраас өөрийн төлөө бурхны хотыг олъё гэж бодож байгаа нь бол буруу юм аа. Тийм учраас бурхан энэ бол одоо бурхны хотыг олох одоо уг үндсийг нь бол устгаж гэн гэсэн үг юм. Яг гол зүйл нь бол юу вэ гэхээр бусдын тусын тулд бурхны хотыг одоо олох энэ л одоо хамгийн чухал зүйл юм аа. За нуус тарины номлол бол үүсгэлийн зэргэмж, төгсгөлгийн зэргэмж гэж гардаг. Энэ бүгдийг бол би бурхны хотыг олох болтох вэ гэж бодох юм бол энэ одоо үүсгэлийн зэргэмж, төгсгөлгийн зэргэмжд одоо суралцж байгаа нь бол буруу болно, буруудах юм аа. Тийм учраас хамгийн эхлээд бусдын тусын тулд одоо бурхны хотыг олъё гэж бодох нь бол чухал юм. Нуус тарины номлолд бол одоо суралцж байгаа хүмүүс байдаг. Энэ нуус тарины номлол суралцах үед олон хүмүүс юу гэж одоо алдаа гаргадаг вэ гэхээр би хурдан бурхны утаг олох болох аа гэж бодоод байдаг. Энэ нь бол одоо том алдаа юм шүү. Нуус тарины номлол болохгүй байх гэсэн үг ээ. Номыг ном болгоно гэж одоо гардаг. Нуус тарины номлол болгохын тулд хамгийн эхлээд одоо бодсгөл хэрэгтэй юм аа. Да, next. A very warm and pleasant good morning to His Holiness Dalai Lama. My name is Tanjan Thepal. I am a student from Lamdun Modern Senior Secondary School, studying in 8th standard. As in the book Changchub Lamdun, it says, Jiltar Odmurin Zolt Namun Dottor, шуу жигүүрээ дэлгэхгүйгээр одоо шуу октргууд нисэж чадахгүй үүнтэй адилхан одоо илт мэдлийг олж авч чадахгүй бол бусдад туслах одоо боломж байхгүй гэж одоо айлтсан байна. Тийм учраас бусдад туслахын тулд яагаад илт мэдл хэрэгтэй юм бэ гэсэн одоо ийм асуулт байна. Having a super knowledge power to work good for others and why without a super knowledge power why others cannot work good for others. Thank you, Your Holiness. Tati, Shandu, Jubalaya, Pagi. За бусдын тусыг хийгийн тулд. Шэсэ, Симжэн Шэнги. Бусдад тусалж байгаа тэр цаад хүнийхээ бодол санаа, хүсэл эрмэлзэл, хүсэл зориг тэр бүгдийг одоо мэдгэшээ шаардлагатай. За наан одоо гарч байгаа сэтгэл хөдлөл, за тэгээд түүний одоо сэтгэлд одоо байгаа авиас дадлууд ямар ямар зүйл дадалтай байна уу? Энэ бүгдийг одоо мэдэх хэрэгтэй. За бүх юм хоосон чанартай гэдэг бурхны номонд одоо
бүх юм хоосон чанартай гэж одоо үздэг. Тийм учраас санаа зовох шаардлага байхгүй гэж хэлдэг хүмүүс байдаг аа. За шилэн дээсэн гэх юм шиг тийм аа. Гэтэл бурхан багшийн одоо айлдар бол суурийн хэсэг, мөрийн хэсэг, үр дагуурын хэсэг гэдэг гурван хэсэгт одоо хувааж альцсан байгаа. За тэгээд энэ бүхэн бол маш өргөн дэлгэр одоо айлдвруу тийм дүрс хоосон дүрс гэж одоо айлдж байгаа. Энэ бүхэн бүгдээр гадна ингээд өнгөцгөн харах юм бол бодит үзэгдлүүдтэй бодит байдалтай харшилж байгаа мэт одоо ийм зүйлүүд ойлголтууд байдаг аа. За ингээд энэ хөнгөн одоо ойлголт өнгөц ойлголт авсны улмаас одоо бурхны шашин бол үгүйсгэгдэг. Аа бурхны шашин бол одоо гутран үзлийг одоо номлодог гих мэт ийм буруу бодолд одоо буруу ойлголтуудад автдаг. За бурхан багш ийм хэцүү байсан учраас бурхан багш бол одоо бурхны хутыг олсон дариуда тэр дорогно одоо номын айлдар бол айлдж эхлэхгүй шүү дээ. За ингээд хэсэг хугацааны дараагаар бол одоо хутгтын дөрвөн үнээс ургалыг альцсан. За хутгтын дөрвөн үн дотор бол зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, зовлонгоос олсон гэгэрэл үнэн түүн дэхээр гарга замын үнэн юм а гэдгийг одоо альцсан баг. За ингээд эхлээд бол одоо энэ хутгтын дөрвөн үнийг мөн чанар талаас нь альдаа, түүний дараагаар нь бол одоо үйлдэл талаас нь альцсан, түүний дараагаар энэ үйлдлийг хийж үйл хэрэг талаас нь одоо альдаад үйл хэргийг дагаж мөрдөж чадах юм бол ямар үр дагавар гарах вэ гэдгийг бас айлцсан юм аа. За үр дагавар талаас нь одоо айлдах үед бол зовлон мэдээд зовлон мэдэх зүйл байхгүй болно гэж одоо ингэж айлцсан. За энэ бол одоо хэрвээ зовлонгийн одоо мөн чанарыг үнэн зөвөөр нь таньж чадах юм бол зовлон одоо байхгүй болно гэж одоо айлцсан. За ингээд бурхан багш одоо анх бурхан багш гэгээрэлтгүй бурханы хутыг олсныхаа дараагаар бол 49 хоногийн хугацаанд номын айлдар огт айлдаагүй шүү дээ. За амьрал гүнзгий бөгөөд амьрлангуй цасралаас гагцсан хорон изүүлсэн номын ашааныг оллоо. Гэвч энийг одоо энэ гайхамшигтай зүйлийг одоо би бусдад тайлбарлах юм бол ойлгох хүн байхгүй учраас би ном номлохгүйгээр аглах чимээгүй сууя гэж айлдаад 49 хоногийн хугацаанд бол аглахт одоо ном айлдахгүйгээр одоо заларсан байдаг. За үүний дараагаар одоо анхны 5 шав анхны одоо 5 шавын бурхан багштай одоо уучирсан байгаа. Энэ 5 шав нь бол бурхан багшийг анханаас нь одоо ямар зам мөрөөр явсныг одоо мэддэг байсан учраас тухайн үед одоо хүсэл тавьсан. Та ийм хүнд хүчээр зам мөрийг туулж эцэст нь одоо гэгээрэлт хүрсэн. Тийм учраас та одоо бурханы хутгийг олж гэгээрэлт хүрснийхээ дараагаар одоо ном айлдах шаардлагатай байна гэж хүссэн байгаа. Мөн одоо олон дээд тэнгэрүүд одоо доошоо бууж ирж бурхан багшид номын айлдвар айлдахыг хүсэлт одоо тавьсан байдаг. За гээд энэ бүгдийн эцэст нь бол одоо номын айлдвар айлдаж эхэлсэн. За ингээд анхны айлдвар нь бол хутгтын дөрвөн үнийн сургаал байсан. Хутгтын дөрвөн үнийн сургаалын энэ хэсэг дээр бол бэлэг хэрмэдийн сургаалыг бол айлдаагүй шүү дээ. Түүний дараагаар одоо цас цогцолсон ууланд бол бэлэг хэрмэдийн сургаал одоо айлдаж эхэлсэн. За энэ ямар учиртай вэ гэхээр тодорхой хэмжээний одоо энэ бэлгөр медийн сургаалыг ойлгож авах хүлээж авах ийм чадвартай шавны бэлтгэж бэлэн болж эхэлсэн учраас тэдэнд одоо бэлгөр медийн сургаалыг альж эхэлсэн юм аа. Энэ шижинги шонги юугаас чимэж тань баг. За ингээд түрүүнд хэлсэнчлэн одоо энэ хэсэг дээр бол одоо гадаад юмс үзэгдлийн одоо мөн чанарыг эцсийн одоо мөн чанарыг тайлбарлаж альцсан байгаа. Нэг өсөндөө бол гадаад юмс үзэгдлийн гэгэн гэрлийг одоо тайлбарлаж альцсан. За түүний дараагаар 3 дахь номын хурдын үед бол одоо дотоод сэтгэлийн гэгэн гэрэл буюу сэтгэлийн мөн чанарыг одоо тайлбарлсан. За тэгээд Дэвшин шигний нэмбүүн доо гэж татгар байгаа та гэдэг ном одоо айлдрыг номыг одоо айлдсан. Энэ номон дотор юу гэж гарч ирэв гэхээр дотоод сэтгэлийн одоо мөн чанар, бурхны мөн чанар, бурханлаг чанарыг одоо бидний сэтгэлд байгаа бурхны язгуурыг бол нэгтгээр одоо айлдсан. За ингээд үзэхлээр бол одоо шавнарын оюун ухааны хүчин чадлыг алгуур нэмж оюун одоо им нэг нэгнийх нь одоо дараа дараагийн номын айлдварыг урд өмнө одоо номын ойлголтыг төрүүлэхийн тулд өмнөх номын айлдварыг айлдаж ингэж явсаар байгаад одоо ийм дистраллаар одоо бурхны хотод хүрэх бүхий л номыг одоо айлдсан. За ингээд энэ номон дотор бол одоо энэ илт мэдлийн хэсэг байгаа. Илт мэдл гэдэг нь бол одоо
ердийн оюун ухаанаар бид нэр ойлгож авч чадахгүй байгаа тэр зүйлийг одоо илт мэдлэр одоо мэдэж авах хэсэг юм. Тэгм учраас одоо жигүүрээд жигүүргүй шувуу огтргууд нисч чаддгуутай адилхан илт мэдлийг олж авахгүй бол одоо амьтны бусдын тус бүрэн гүйцэд хийж чадахгүй юм аа. За тэгээд энэ илт мэдл гэдэг нь бол бусдын сэтгэлийг илтэд мэдэх энэ хэсэг юм. Энэ урд энэ одоо урд төрлүүдтэй ямар үйл хэрэг хийж ирсэн, ямар одоо үйл хураасан бэ гэдгийг бүрэн гүйцэд сайтар мэдэж авч чадах юм бол тухайн хүнд туслах арга замаа бол одоо яг хоногчтойгоор одоо тусалж чадна гэсэн үг ээ. За ингэ хамгийн гол нь тухайн одоо хүмүүний хүнийхэн оюун ухаанд нь тааруулж оюуны цар хүрээнд нь тааруулж ном номлох хэрэгтэй. Арга зовлонгоос алах арга замыг заах хэрэгтэй. Түүнээс биш номонд ингэж айлцсан байдаг тэр болгоныг ингээд яриад ах юм бол үр дүн гарахгүй. Тийм учраас шавнырийн оюуны цар хүрээнд тааруулах нь бол маш чухал юм. Энийг тааруулахын тулд одоо илт мэдл онш буюу илт мэдлийг одоо олж авах хэрэгтэй. За, мишиг цоруу дим. За. Миний хувьд илт мэдл байхгүй ч гэсэн шишэн юм. Шишэрожсэн гэдэг юм яг өдөрлөө. Тэр камдам даа. Эн өөрөө долонд нэгэ ямаар. За. Аа, гомд ийм юм. Эн яг модё. Тэгэхээр тэндэн шин энэ чаач. Ажиг юм. За ингээд нуус тарны ном мөшөд ямар ди энэ бүгэ шэсэ юудиг оч камдам ба илт мэдл олж чадаагүй үедээ бол билгөр мэдийн сургаалыг тайлбарлах үед бол төдийлөн хүндрэл байхгүй харин нуус тарны номлыг одоо номлох үед бол заавалчгүй нэгтэл судлах хэрэгтэй байдаг за энгийн тулд миний хувьд бол одоо мэрэг тавьдаг юм аа За бурхны шашин болон христ шашин хиндүү өөр бусад одоо шашинуд бүгдээрээ зөв одоо явтал мөрийг сайхан сэтгэлийг ёс суртахууныг номлодог аа ингэснээр дэлхий дээр байгаа бүх шашин нэгдэх боломжтой юу гэсэн ийм асуулт байна. Шашин болгон бүгдээрээ сайхан сэтгэлийг номлодог шүү дээ. Тийм учраас би юуны төрөнд одоо сайхан сэтгэлийг одоо тайлбарладаг юм аа. Хинду, муслимийн шашин тунгууд бурханы шашин тун бүгдээрээ одоо сайхан сэтгэлтэй байхыг одоо цааж байна. Сайхан сэтгэлтэй байхыг номлож байна. Бүгд одоо адилхан сайхан сэтгэлийг номлож сайхан сэтгэлийг одоо сургаж байгаа учраас шашин бол шашин одоо хоорондоо өв найрамдалтай байх одоо боломжтой. За. Үнэхээр одоо нэг зүйлийг ийм сайхан сэтгэлийг одоо номлож байгаа учраас адилхан номлож байгаа учраас бүгдээрээ хоорондоо өв найрамдалтай одоо нэгдэх боломжтой юм. Үзэл онлын хувьд гэх юм бол бүгд өөр өөр үзэл онолтой боловч сайхан сэтгэлийн номлогоор бүгд адилхан. Үзэл онлын хувьд бурхны шашин дотроож гэсэндээ одоо үзэл онлоор ялгаатай байдаг. Налаандагийн уламжлал дотор гэхэд буддийн гүн хааны дөрвөн одоо төвшин байдаг. Энэ дөрвөн төвшин бол бүгд одоо үзэл онол өөр өөр үзэл онлыг номлож байна. Ингээд үзэхлээр бол одоо үзэл онлын хувьд ялгаатай боловч явдал мөр сайхан сэтгэл талаас нь бол бүгд адилхан одоо номлож байна. ертөнцийн эзнийг бүлээн зөвшөөрдөг ишү Христ болон одоо муслимийн шашин тунгууд эдгээр шашин тунгууд бол бүгд одоо сайхан сэтгэлийг номлож байна. Жэйнийн харин одоо бүтээгч эзэн Тэнгэрийн бүлээн зөвшөөрдөггүй бурхны шашин тун болгон Жэйнизмд бол одоо бүтээгч хүлэн бүтээгч эзэн Тэнгэрийн бүлээн зөвшөөрдөггүй боловч сайхан сэтгэлийг одоо адилхан одоо номлодог юм аа. Ингээд үзэхлээр бол одоо үзэл онлын хувьд өөр өөр боловч сайхан сэтгэлийг одоо төрүүлэх хэсэг нь бол сайхан сэтгэлийг номлох хэсэг нь бол бүгд адилхан юм аа. Та зөвлөнг их чулуу язо чиглосоо туяда кавшари. За ер нь шашин болгоныг нэгтгэх нэг болгох одоо боломж байхгүй. За учир нь юм бэ гэхээр олон улс орон өөр өөрсдийн одоо уламжлалт одоо шашин соёлоо тагдаг энэ нь бол өөр өөртийн
шашин соёлоо дагах нь бол одоо энэ зүү зохистой зүйл юм аа. Ах. Харин одоо хүн төрөлхтөн бүгдээрээ зовлон гүстгүү жаргалыг гүстгээр бүгд адилхан аа тэгвэл энэхүү одоо жаргалыг бий болгох нь сайхан сэтгэл тийм учраас одоо адил бус шашин шүтдэг хүмүүс бүгд одоо сайхан сэтгэлтэй байж түүний үр дагаврт одоо аз жаргал хамаар хамгалан одоо олж авах бүрэн боломжтой юм аа. Энэ талаараа бол одоо адилхан байх одоо боломжтой. Энтгэхт бол одоо маш олон шашин байгаа. Дэлхийн одоо томоохон шашин бүгд одоо энтгэхт байна. Ингээд энэ олон шашин бүгдээр харилцсан нэг нэгэндээ хүндэтгэлтэй хандаж олон зуун жилийн хугацаанд явж ирсэн, олон мянган жилийн хугацаанд ингэж одоо оршиж ирсэн юм аа. Миний хувьд бол би бурханы шашинтан хүн. Үзэл онлын хувьд бол би бусдаас одоо онцлогтой юм үзэл онлыг дагаж байгаа боловч бусад одоо шашинтай адилхан сайхан сэтгэлийг эрхэмлэн дээдлж бусдад одоо хүндэтгэлтэй хандаж явж ирсэн. За би тийм учраас маш олон хүмүүстэй уулзж байгаа адил бус шашин шүтдэг шинжлэх ухааны олон эрдэмтэд мөн одоо улс төрийн удирдагч гэх мэт маш олон хүмүүстэй уулзж байгаа боловч тэр бүгдээрээ одоо надтай адилхан юм гэдэг ийм сэтгэлээс хандаж тэднийг одоо тэднийлөө хандсан энэрнгүү сэтгэлээр одоо ханддаг учраас надад ямар ч асуудал үүсдэггүй юм аа. За ингээд бид нэр аль чадхаараа бол одоо бус одоо аль чадхаараа тусалдаг. А хэрвээ тусалж чадахгүй бол бус хорлохгүй байхыг одоо дагаж мөрдөх ёстой юм аа. Тэгэхээр сая ламакин ди дарынги жива тама бэйн ани нэжунги самбате нинжи гомпе гюр житар гюрцул тугон нангормон. Да? Нинжи сади. За энэрнгүү магад гарах хүн одоо сэтгэл нь бол одоо нэгүүлсэнгүү сэтгэл ин өнг үндэс болдог. Энэ яагаад ийм очихтай юм бэ гэж одоо асууж байна. За магад гарах хүн сэтгэл гэдэг нь болохоор зовлонгоос одоо салыг гэсэн бодол байгаа. Нэгүүлсэнгүү сэтгэл гэдэг энэрлийн сэтгэл гэдэг бол бусдыг зовлонгоос одоо салхыг гэсэн ийм сэтгэл юм аа. За ямар зовлонгоо салхий гэж бодох вэ гэхээр зовлон дотор гурван янз байдаг. Зовлонгийн зовлон, ховорхын зовлон, түгээмэл зовлон гэсэн одоо ийм гурван зовлон байдаг. Энэ гурав дотроос хамгийн гол нь түгээмэл зовлонгоо салхахыг одоо зорддог. За ингээд энэ зовлонгоос одоо салхахын тулд би одоо эдгээр амьтдыг ийм зовлонгуудаас зовлонгоо салхий гэсэн бодол юм аа. За арилгахтаа зовлонгоо салхахтаа тухайн төр зүрийн зовлонгоо салхах биш зовлонгийн уг үндсээр нь одоо уг үндсээс нь салхая уг зовлонгийн уг үндсийг нь арилгая гэсэн одоо ийм бодол юм. За ингээд үзвэл бол нэгүүлсэнгүү сэтгэл гэдэг бол одоо бусдыг зовлонгоо салхая гэсэн одоо ийм зорилготой байдаг юм. Та зовр. Peste la imbra. Da, ce nu? De ce ridi? Lamdrug ce ridi? Tinzare la machin, de teringhe tiva tamadein, nengoi tiva tamade, ani, janjug lamdrunle. Susoro tharba ridu inge ta du domjen dembala, janjug simbe dombaye, kalwa yuegi, jendumin, sumba nantar, susor. Sotargi domba chandom gi tenna gosamigo ani sotargi domda bodmuri zol nomon dotor bol odo angil gitlkhüin sanwar bolon bodsotiin sanwarig angil gitlkhüin sanwar nu odo bodsotiin sanwarin odo ug suurn boldgu gesen iim asuult baina. Ангид гэтлгүүн сануур дотор бол одоо энгийн хүний сахдаг сануур, лам хуургуудын сахдаг сануур гэж хоёр анз байгаа. За гинэн сахил бол одоо энгийн хүмүүсийн одоо сахдаг ийм сануур юм. За гинэн сануурыг энгийн хүний хувьд гэх юм бол эхлээд гинэн сануурыг хүртээ түүний дараагаар бодцотгэлийг бодож бэрслэх юм бол бодцотын санаар хүртэх юм бол энэ нь илүү хүчтэй болдог юм аа. За ангид гитлхүүний сануар гинэн гэцэл гэлэн тэр гэх юм ангид
гэтлгүүний сануурыг хүртэхгүйгээр одоо бодцотын сануурыг төрүүлж болох нь болно. А гэхдээ энэ ангид гэтлгүүний сануурыг одоо хүртээд энэ ангид гэтлгүүний сануурыг өөрөө төрүүлээд сахижгаад бодцотын сануурыг төрүүлж бодцотын сэтгэлийг төрүүлэх юм бол илүү хүчтэй байдаг юм аа. Содад чандууд нэ жуя жуя ямаар тайне ко касуре Мангал ангид гэтлгүүний сануурыг одоо төрүүлээ, дараа нь бодцотын сануурыг төрүүлэх үед өмнөх одоо ангид гэтлгүүний сануур нь бодцотын сануур болох уу гэсэн одоо ийм асуулт бас байна. Тэгэхэд энэ нь бол тийм биш ээ. Хэрвээ одоо хаанх ангид гэтлгүүний сануурыг одоо өртөх үедээ гэлэн гинэн гизэл гэлэн сахилуудыг бол одоо багшаас авдаг шүүд. Харин бодзодын сануурыг бол одоо бурхан бодзодуунарын өмнө авч болдог. Заавалчгүй одоо багшийн дэргэдээс авах шаардлага байхгүй. Ингээд бол ялгаатай олон янзын одоо ялгаа байна. Гурван төгөл төр гэж одоо ярьдаг. Энэ гурван төгөл төр гэдэг нь ангид гэтлгүүний сануур, хоёрдугаарт нь бодзотын сануур, түүний дараагаар нүүс тарны сануурыг хэлж байгаа. Энэ гурван төгөл төр гэдэг нь энэ гурван сануурыг одоо сахихыг хэлнэ. Там же жопу. Да, сони, жажешь.